За багш нар маань дүнгээ оруулахдаа багшийн журнал гэсэн хэсэг рүү орон үнэлгээ нэг гэсэн хэсгээр давснаар явцын дүнгээ оруулах боломжтой. За явцын дүнгээ ээлжид хичээлээ сонгоод ээлжид хичээл болон улирлаа сонгоод эхлээд үнэлгээнийхээ үзүүлэлтийг оруулж өгнө гэсэн. Үнэлгээний үзүүлэлт нэмэх гэсэн хэсэг дээр даран он сар өдрөө оруулаад бүлэг сэдэв болон тайлбар дүгнэлтээ оруулан хадгалах дарснаар үнэлгээний маань үзүүлэлт үүснэ. Үнэлгээний үзүүлэлтээ устгах болон засах боломжтой. Үнэлгээний үзүүлэлтээ үүсгэсний дараа үнэлгээ нэгтгэл гэсэн хэсэг рүү ороод сая үүсгэсэн үнэлгээний маань үзүүлэлт харагдана. Үүнийг үнэлэх гэсэн хэсэг дээр дараад дүнгээ оруулаад хадгалах боломжтой. Ингээд явцын дүнгээ энэ мэтчлээ оруулаад өгөх боломжтой. Хүнлэнгийн шалгалт гэсэн хэсгийг менежерүүд маань хүнлэнгийн шалгалтын үзүүлэлтийг оруулж өгсөний дараа нарт маань мөн адил үнэлэх гэсэн хэсэг маань гарч ирэн сурагчдынхаа үнэлгээг оруулан хадгалах дарнаа. Үнэлгээ 2 буюу хагас жилийнхаа дүнг оруулахдаа багш нар маань үнэлэх гэсэн хэсэг дээр дараад тооцоолол харуулах гэдэг хэсгээ чеклээд чеклсний дараа явцын дүн гэдэг дээрээ оноогоо оруулаад өгчнө гэсэн. Саяг үнэлгээ нэгээ оруулаад үнэлгээнийхээ үзүүлэлтийг 30% тооцоогоор бол хувьлаад дүн маань гараад ирнэ. Хэрвээ хүнлэнгийн шалгалт оруулсан бол хүнлэнгийн шалгалтаа оруулах боломжтой. Эрт маань 20%, идэвх маань 30% гээд багш нар маань идэвхээс сурагчдынхаа эрцийг өөрсдөө гараасаа оруулаад өгөх боломжтой. Нийт эцсийн дүн буюу зөвшин маань харагдаад багш нар маань хадгалах дарснаар үнэлгээ 2 буюу явцын дүн маань амжилттай үүснэ. Энэ хүнлэнгийн шалгалт гэсэн хэсэг дээр менежер маань үнэлгээнийхээ үзүүлэлтийг оруулаад багш нар маань үнэлгээгээ үзүүлээд хүнлэнгийн шалгалтаа авсан тохиолдолд оноогоо мөн адил өгөөд явах боломжтой. Хадгалсны дараа багш нар маань хадгалаад илгээх гэсэн хэсэг дээр дарснаар тухайн дүн маань илгээгдэнэ. Төлөв хэсэг маань илгээгдсэн болоод менежер маань батлаад аль эсвэл цуцлаад явах боломжтой. Багш нар маань үнэлгээ 1-2-оо гаргасны дараа тайлан гэсэн хэсгээс сурагчдынхаа үнэлгээг харах боломжтой. Тайлангаа хичээлийн үнэлгээ, хичээлийн дүнгийн нэгтгэл, суралцагчийн үнэлгээ, суралцагчийн дүнгийн нэгтгэл гэсэн байдлаар боломжтой. Хичээлийн үнэлгээ гэсэн хэсгээс тухайн хүүхдийн хичээлийн ихэрцийн байдлыг харан эрц болон бүлэг сэдвийн үнэлгээ, нийт дүнгээ харах боломжтой. Хичээлийн дүнгийн нэгтгэл гэсэн хэсгээс тухайн багш өөрийн ордог ангиудын хагасчлалын дүнлэгийг харах болон Excel файлаар татан мөн хэвлэх боломжтой. Суралцагчийн үнэлгээ гэсэн хэсгээс өөрийн дааж авсан ангийн суралцагчдыг сонгон эрцийн хувь болон бүлэг сэдвийн үнэлгээ мөн хагасчлалын дүнг харах боломжтой. Үүнийг мөн адил Excel файлаар татах болон хэвлэх боломжтой. Суралцагчдын дүнгийн нэгтгэл гэсэн хэсгээс эрсдэмтлийн хувь байхгүйгээр нийт хагасчлалын үнэлгээгээ суралцагчдаараа сонгон хэвлэх болон Excel файлаар татаж авах боломжтой. Ангиуд ирсэн багш нар маань ангийн журнал гэсэн хэсгийн үнэлгээ гэсэн хэсэг дээр даран үнэлгээний нэгтгэл харах гэсэн хэсэг дээр тухайн ангийн нийт орох бүх хичээл болон бүх суралцагчаар нь дүнгээ харах болон Excel файлаар татах болон хэвлэх боломжтой.